çok kalarak kimse. Kaçınırak. Çıkarmam. Ой! Чего? Ой, мана! Ух ты, вот ты чекаешь! Острой! Я дай го мне приди. Я дай. Ну, подруга мне. За. Олега трудится. Оп. Хоирсэ. Хоирсэрийн хөлтрийг гэж. Утаж байна да. Шивре боровтой. Хоёр трувэн. Аа, яат. Аа, он ярих уу? За, юу ярих уу? Сайхан байна шүү. Сайхан байна шүү гэдэг юм. Тэ, сайхан байна шүү. Аа, нөхөнтэйгээ ингэж гой ингэж ууланд ингээд яваад гоё хөрхрээ анх удаагаа юм гоё өндрөөс урсдаг хөрхрээ үтсэн тий. Тийм гоё гашна уу? Ядарсан уу? Ийшээ гарахтаа ядарсан уу? Ийшээ байхгүй байсан тий. Хөрхрээгээ хагаад яваад ирсэн. Тэгж тэгж жаад олсон байхгүй юу? Тийм. Хөрхрээд дуугарч байна. Хөрхрээд дуугарч. Одоо ингэж бид нар ч баг ямар ч сан аппликейшнээр харсан чинь 4000 алхам хийж дээшээ ингэ гарч ирч. Хөрхрээ үзэж байгаа байхгүй. Тэгээ энэ нөхдүүдийг нэг тэмрээд, нэг тэмрүүлээд, нэг алхуулаад чавсаргаад ямар ч сан юм үзлээ дээ. Тийм ээ. Ийм гоё байгалийн тогтцтой гоё газар байна. Доошоо бол үүрг нуур гээд гоё. Нуур шууд энд хай харагдчихая. Янж байгаа. Энэ уул хатанд бол аргал тангир олон зүйлийн амтд байдаг. Тэгэхээр хүмүүс бол энд нэг зэрлэг сонгийн төвчд юм. Тэгээд бас дээрэс нь олон хүмүүс ишээ энэ хөрхрийг үзэх гэж ирсээр байгаад яг одоо ийл ингэж харагддаг байсан амтд нь. Жохон нуугдж талд нуугддаг болсон гэж байгаа. Өмнө нь бол зүгээр алхаад явж ах цөөн хүмүүс алхаад явж ах тол харагддаг байсан бол. Одоо ингэ харагдах байсан. Байна аа.